За нэг 2 3 асуулт байна. 13-ийн 5 дээр ашигт малтлын тусгай зөвшөөрөл эзэмшигч татвар ноогдох орлогоос ашигтах зардлыг энэ хуулийн 26-гийн эсэс 26-гийн 13 заасны дагуу тайлан тусбараар тооцно гэсэн байна. Тэгэхээр одоо 3 талбайтай компани нэгээс нь ашиг болоод 2 дээр нь зардал гаргаж байгаа бол зөвхөн ашигтай компани талбайгаас нь тусад нь аваад нөгөө хоёрыг нь бол ирээдүйд алдагдал тооцож суудах байдлаар ийм төсөл оруулж иржээ 13-ийн 5 дээр. За 14-ийн 2 дээр энэ хуулийн 14-ийн 1 заасан хасагдах зардлыг хэмжээ нь тайлан тухцаанд дах нийт борлуулалтын орлогоос хүү алигдл хоргодлоос бусад хууль заасан нөхцөл шаардлагыг хангасан зардлыг хассан дүнгийн 40% хязгаарлагдана гэдэг. Тухайлбал энэ хүүгийн юу албан татвараас ногдох хасш дооцох хүүгийн орлого гэдэг. 500 сая төгрөгийн хүүгийн хүү төлж байгаа компани орлогоос нь зарлагын алсан зөрөө нь 200 сая төгрөг гэдэг юм бол 200 сая төгрөгийн 40% 500 сая төгрөгийн хүүгийн хүү төлж байгаа зардлын 80 саяыг нь суулгаад 420 сая төгрөгийн бол ирээдүйд 5 жил суудахна гэдэг ийм одоо үзэл санаатай хуульд шил бол орж ирсэн. Зөвхөн хоёрхан заалт. За Хөрөл Баатар сайд сая яриад байна 22-6-аар арилжааны банкуд хүүх буулгахын тулд энэ 10% тав болгож байгаа юм. Арилжааны компани зөвхөн аж ахуйн нэгжүүд нь гадаадын болон дотоодын банкудаас хэмд их үсвэртэ ороод ирчих юм бол 10% авдаг. Заавал банкар дамжуулах гэдэг ийм логик яваад байна шүү дээ. Банкны лобби энэ хуулийн төсөл дээр нэлээд хүчтэй орж ирсэн ийм зүйл байна. 22-ийн 5-аар сая ярьж байна. Үндэстэн намсан корпорациуд бол Монголд мөнгө оруулаад ашиг гээд гаргахад нь 5% авдаг. Аж ахуйн нэгжүүд нь бол одоо дотоодын аж ахуйн нэгжүүд 6 тэрбум төгрөгийн ашиг болох гэхэд 25% татвар авчих. Ийм одоо нөхцөл байдлууд орж ирсэн байна. Монголын газар шороо, Монгол нутгаар Монгол компани гадныхантай ядаж нэг тэнцвэр эрх ашиг хамгаалахгүй бол энэ гадныхан үндэстэн намсан корпорациуд улс төрчдөд захиалгаар иймэрхүү давуу байдлыг бий болгодог. Энэ жишг энэ хуулийн төсөл дээр маш хүчтэй орж ирсэн байгаа байхгүй юу? Тэгээд нөгөө зэрэг нэмэх өмнөх кинон дээр гардаг шиг ээвгэн үзүүлээд тал тал гэж ингэж харуулад энэ асуудал нэлээд хүнд байна. Жишээлбэл албан татвар төлөгч 23 дээр тухайн татврын жилд үйл ажиллагаа эрхлээгүй бол татврын дараагийн жилээс эхлэн улирал бүр хөтөлбөрийн өсөлтийн дууд хэмжээ 4 хувьд тэнцэх хэмжээний татвар тогтмол төлнө гэдэг. Одоо нэг 30 гаруй мянган аж ахуй нэгж их тайлан гаргалт ахад заавал эднийгээс бол одоо улирал болгоно 40 мянган төгрөг авах гэхмэд одоо хүзүү дагуулж гой оруулж ирээд янз янзын юм хүндрэлтэй байдлууд оруулаад байгааг энэ төсвийн банкны хороон дээр бизнес эрхлэгчид татвар төлөгчид бол маш өндөр гомдолтой байгаа. Энийг одоо юу гэж үзэж байгаа юм бэ? Одоо та бас л өөригөө өмөрсөн тайлбар хэлэх байлгүй. Би ажлын хэсгийн энэ микрофонд миний энэ дөрвөн асуултанд тайлбар өгөөч. Энэ бас нэлийн протоколд үлдэх баг. 22-ийн 5-р жилд оюуд толгой компанид үйлчлэхгүй гэж байгаа нь оюуд толгой компани одоо хувьцаа эзэмшигчтээс авсан зээлийг бонд болгоод хувирчих юм бол 20% төлжсэн татвар 5% болох бол асуудал ямар ч асуудал байхгүй. Алга эргүүлэхтэй адилхан ийм үйлдэл байгаа. Энэ мэнийг бол зөв тооцоосой. Үнэхээр энэ муу боловсруулагдсан захиалгатай юм шиг ийм хууль байгаа шүү гэдгийг хэлье. Би ажлын хэсгээс юу тайлбар өсөж байна. 80 дугаар Ганбатар хариулъя. За, Чойчсрын гишүүний асуултанд хариулъя. Энэ 22-ийн 6-аар зөвхөн банк гэж хэлээ та. Гэтэл та 22-ийн 5-р зээлтгэлийн заалтан дээр нь бол Монгол улсад байрладаг албан татвар төлөгчийн гадаад дотоод үнэт заасны анхдагч болон хоёрдог захтэлд нээлттэй арилжаах өрийн хэрэгсэл говьцаа нэгж эрх худалдаа авсан татвар төлөгчийн тухайн өргөсөн хүүгийн орлого говьцаа нэгжийн ногдлын ашиг орлогод 5% ногдуулна гэд. Энэ дээр бол банк одоо ч банкар дамжаагүй зөвхөн дээд талд нь бол 22-ийн 6-аар банк гэж байгаа. 22-ийн 5-аар арилж юу хөрөнгийн биржээр арилж нээлттэй ил тод арилжаасан тохиолдолд гадаа дотоодын аж ахуй нэгжүүд бүгд ялгаагүй 5% төлнө гэдэг. Энэ дээр бол дотоодын гэдгээр нь бол энэ дээр тодтогд өгч 22-ийн 6, 22-ийн 5-аар бол ингэж оруулж гисэн байгаа. А тэр 23-аар бол албан татвар төлөгчийн татварын жилд үйл ажиллагаа эрхлээгүй бол дараагийн бол татврын дараагийн жилээс эхлэн өдөрлөөр хүснээс доод хэмжээг 4% тэнцнэ гэдэг. Энэ бол өөрөөр нэг бодлын бид төр хөшүүрэг байдлаар оруулж гисэн.
Яг одоогийн хуулиар бол үйл ажиллагаа явуулаагүй ч гэсэн X тайлан гаргаад яваад байдаг татан бууддаг. Өчнөө олон мянган аж ахуй нэгж яваад байдаг. Хэрэв үйл ажиллагаа явуулахгүй бол энэ аж ахуй нэгжээ татан буулгаад нэг талдаа гарга. Үгүй бол үйл ажиллагаа явуулаад татраа төлөө гэдэг ийм байдлаар нэг зохицуултын заалт оруулж өгж ингэж байдлаар энийг хийж байгаа. Энэс бол дарамт болох биш байдлаар. Одоо манайгийн татварын хуулийн гол асуудалтай юм нь компани байгуулах амархан татан буулгах нь хүндрэлтэй учраас компаниуд X тайлан гаргаад үйл ажиллагаа болоод баахан татварын аж ахуй нэгтгэдэг нэртэй одоогоо учраас тэрүүн дээр бид нэг эдийн засгийн аргаар энэ 23 дээр аж ахуй нэгжүүдийг энэ асуудлуудаа цэгцлэх ингэж боломжийг нь бол ингэж олгож өгсөн байгаа. За дараагийнх нь 13-ийн 5 дээр одоо ийм ба 13-ийн 5 дээр ашнуутын тусгаарчлал эзэмшигч тайлан ингээд лиценз төсвөрөөрөө тайлан гаргаад энийг бол бид нэр ерөөсөө татварын төлдөг болгох гэж байгаа. Гэхдээ бол лиценз тус бүр дээр нэг лиценз дээр байгаа эндээсээ бид нар алдагдaltaа байна гэдэг нөгөө дотор ашигнууд лиценз хоорондоо өөрөөр хэлэх юм бол ашгаа шилжүүлээд татвар төлөхөөс зугатаад байгаа нөхсөө үүсээд байгаа юм аа. Ийм учраас бид нар лиценз тус бүрээрэл тайлангаа гаргалт тэр холбоотх юмнуудаа ингээ гаргаа яваа гэдэг ийм байдлаар энэ бол ер нь олон улсад байдаг гол практик. Тэгэхээр бид нар эндээс одоо уул уурхаас олж байгаа орлого энэ төр гол алдаад байгаа юм аа. Энэ 13-ийн 5 дахь заалтыг бид нар цэгцлэх байдлаар энийг оруулж ирсэн юм аа. Зээлийн хүүдээр 14-2 дээр бол яг бид нар одоогийн хууль дээр бол 3-1 гэсэн харьцаа байгаа энэ хязгаарлалт. Энийг бол бид нар эхний хууль бол 30 гэж авчихсан хилцүүлгээ авчирд аж ахуй нэгжүүдээс гаргасан хүсэлтийн дагуу энийг бол нэмэгдүүлээд тэгэхэд 40 болгож ингэж оруулж ирсэн байгаа. Аа тэгээд дараа нь алдагдлыг 5 жилээр гэдэг байгаа. Энэ бол одоогийн хуулийн дээр л явж байгаа бид нар алдагдлын 5 жил шилжүүлэх гэдэг энэ заалт бол хэвээр явж байгаа. Төж засрын гүшүүнд 1 минут өмжгүй. За энэ сангийн ам талын өнгө ингээд хариултаас бултаад болох тодорхой асууя да. 22-ын 5-аар. Аж ахуй нэгж хөрөнгийн бирж дээр нээлттэй юу биш компани банкнаас тухайлбал Орсын улбооны улсын банкнаас зээл аваад ирэх юм бол гүгийн зардалд нь 20% ногдуулах уу? 5% ногдуулах уу? Чи сая энэ аж ахуй нэгжийг энэ нээлттэй хөрөнгийн бирж дээрээс хөрөнгө босгоч чаддахгүй бол банк нь 5 аж ахуй нэгж нь бас хамрагдсан юмаа гэдэг ингээд тал явуун яриад байх. Одоо тодорхой хариулж. Орсын улбооны улс эсвэл Китийн нэг банкнаас аж ахуй нэгж зээл аваад иржээ. Хүүгийн орлогод нь хэдэн байр тооцох? 5-аар юм уу? 20-20 юм уу? За, 80 дугаар микрофон. За, Ганбат хариул. За. Цочсон гишүүний асуултанд энэ дээр бол яг 22-ийн 5 дээр бол хөрөнгийн биржээр арилжаалагдсан бол 5% төлнө. Таны хэлж байгаа хэрэв Орсын нэг банкнаас ч зээл аваад оролцоод ирэх юм бол тэрүүн дээрээ та давхар Орсын холбооноос та давхар дотрын гэрээтэй бол давхар дотрын гэрээгээрээ тэр нь 5-10 гэдгээрээ төлнө. Давхар дотрын гэрээг бол хуулиагаар 20% төлнө. Яг энэ бидний энэ татварын хуулийн гол боловсруулж байгаа юм бол ил тод нээлттэй байлгая гэдэг ийм л зарчмаар бол гол бодлого чиглүүлж ингэж хийсэн байна. Дутгсрын гүшүүн асуулт асууя.